За сайн байцгаана уу манаха. За тий өнөөдрийн эндрийн хөтлөгчөөр одоо би ажиллаж байгаа юм. Тэгээ та бүхнээс асуулт асууна. Асуултыг тэгээ сайхан хариулаад явчихаа. Эркэгч маань баг ууралдгүй тийм төлөв төвшин хүн шүү дээ. Таны амар ууралдаг юм чинь юу вэ гэж. Энэ талаар ерөөсө бодож байгаагүй юм байна шүү дээ. Яхо мэдээж хүү юм чинь худал хуурмаг одоо тийм юмд маш дурггүй. Дараачийн асуулт тийм ээ. Нөмөн ихчээс суя. Нөмгийн хүмүүсийн мэддэг нууц авьяас юу вэ? Ямар авьяас? Нууц авьяасаа нугардаг. Нугардаг аа. Нугардаг. Одоо явах уу? Түрүүкээс нэг явах уу? Яг одоо юу? Хэрвээ 8 мас дэш оноо авах шууд нугар. Шууд. За. Дэмс тест оноо авахгүй шууд нугар. Шууд нугар. Зүгээр асуудалгүй шүүгчнэрийнхээ өмнө гараад, үзэгчтэйхээ өмнө гараад, оролцогчтойхээ өмнө гараад нуурай. Найз залуутай юу? Үкрүш. Үкрүшийг хариулахгүй шүү. Асуулт алган дуртай. Зүлүүд хариулдаг би. Бага. Энэ яасан пороро шиг хариулт өгөх юм. Хоцотсоо яг тохиолж шүү. Яг юусэн. За, нуу пороро гэ. Дүлгөө аяш. Дүлгөө нөө. Чи хөгжмөө олон орсуудаас алийг сонсох дуртай вэ? Энэ олон орсуудаас дөрөвнийг орсон. Ямар азар чамаар ингэ сонсгоч байгаа урсгал байна энэ урсгал дунд. Яагаад юм гэдэггүй би яг тийм сонгодог. Тэгээд ийм маш ийм өргөн цар хүрээтэй тийм хөгжим сонсох дуртай. За яг одоо бол рок урсгалд бол нефт живжин ягаад тэгэхээр энэ удаа рок жав хийж байгаа ч бас. Хоёр өнкрүш. За дараачийн асуултыг асуух юм бол чи чадна. Би хайж шивэстэй вэ? Би хариулээ. Ин та би хэл ер нь ал дөрөв хэсэгт шивэстэй. Тэгэд нууцаа. За, ноёх юм битгээ дөрөв. Ноёх нэг л харсан юм аа. Зургаар өгчөө. Зургаар өгчөө. Таны хос да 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 аль амигт амьддаг вэ гэдэг асуулт бүр амар асуулт энэ бол эндрийг оо за хэн мэднэ дорнод аа зүг заа гэсэн яг дороороо гурыг өгсөн би өөрөө хөөрөн шиг өглөө бас за дараачийн асуулт асуулт анхаараарай за намсаа норвах маань асуулт өгдөө босоод нэг ясчихгүй юу та энэ амьдралын юунд нь талархдаг вэ Вау, амар гоё асуулт шүү дээ. Ану хариулна. За, баг ийм дээ, ийм. Тэгээд ер нь бол мөч, хорон бүр гайхамшигтай те. Өнөөдөр ч гэсэн бүр миний амьдралын хувьд бол бүр ийм дээш байна. А хамгийн гол нь бол гэр бүл. Хоёр ийм. Тэгээд пороро өгөөш гороо. Гэнэ гурилд маш их дуртай. Оо, за дараагийн асуулт бол ганц зэгчээс асууж байна. Юунд хамгийн их мөнгө зарцуулдаг вэ? Өө би өөртөө хоёр хүүгийн хаан сургалт те тэрэн зориулж л мөнгө их зарцуулах нэрээ. Айдгүй ширээсээ харин. За санчраа. Яг одоо энд байгаа уур амьсгал энэ мөчийг 3 үгээр илэрхийлээч та. Гайхалтай, гайхамшигтай, гайхмараа гэж. Ондрол хамгийн анхны цалин хизээ хэдэн төрөг авч байсан бэ? Хамгийн анхны цалингаа 3 дугаар ангид Монгол кино үйлдвэрийн чи нэгэн кинонд тоглож байхдаа авчихсан. Хэдэн төрөг авчихсан бэ? Төрөг авчихсан. 3 дугаар ангиасаа ингэж. Мэдхгүй тэр үед л амар их мөнгө байсан ш. Багаасаа хөдөлмөрч. Гэвэн. Гэвэн баггүй. Гэвэн үгүй чи. Зангуучаа. Хосуудын хайрын харилцаанд юу гэрхэмлдэг вэ? Ангуучи хамгийн хэцүү асуулт. Яа, нүүрнийх нь өнгө хувирч. Бүгд их хүн шиний бодсон бол байгаад. За, тэр аав гэдэг. За, тий та хүндрүү уцсаж бол, найз руу уцсаж бол тий. Итгэлцэл, итгэлцэл. За, байна. Цогц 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 цогц. Сүүлийн тэмээний ачаа бол жижиг гэнэ. Ачааг үү тэмээ? Жэригээс асууж ийн тий. Хамгийн дуртай амттан юу вэ? Өнгөрөөш. За зэрзэн чихэр. Харин богийн фейсэр авлаа. За ингээд хамгийн сүүлийн асуулт та бүхэн дундаасаа хоёр хүнээ сонгоод надаас асуулт асуухгүй юу? Цэцэр хайрыг юу гэж боддог вэ? Аа, амар юм. Хариулт чи. Хариулт шүү дээ. Итгэлцэл.
Вот, так это я сам наш.